Монгол оронд бол одоо хөгжих боломжтой, маш их одоо тохиромжтой спортын автоспортын нэг төрөлхтөө. За сонирхчийн ангиллын жолооч нарт чинь одоо автомашин дээр ямар нэгэн тодорхой хэмжээний шаардлага ч гэдэг юм уу үзүүлэлт байх ёстой. За тий сонирхчийн ангил дээр байгаа. Одоо энд бол Land 80 маркийн машин, Пүрэвсүрэн амгалан, Nissan Patrol маркийн машин, Ганбаатар тамир гэсэн ийм дөрвөн тамирчин маань гараанаас гарсан байна. За энэ бол одоо стандарт Land 80 машин. За энэ эхний энэ гарааны хэсэг бол нэлээ дов сондуул ихтэй. За дов сондуулаасаа гараад шаварлуугаа орох байгаа. Замыг бол өөрсдөө засч янзалж одоо энэ бартаануудыг биелэгддэг гэдэг юм. За энэ хоёрдугаар хэсэг рүүгээ орж явна. За энэ дээр ер нь бол машинууд бас их суусаа. Энэ бол яг хоо энэ бартаг бол мэдээж бас экскаватороор ухаад угаасаа бас байгалийн тогтч нь өөрөө намхтай. Тэгэхээр ер нь бол яг хоо бас замын хувьд бол бас хүндэлтэй. Сонирхчийн ангиллын хамгийн хүнд хэсэг нь ер нь энэ шаврны хэсэг байгаа. Тэ. За ер нь бол яг хоо сонирхчийн ангил бол стандарт машинтай орно гэсэн байгаа. Тэгээд дугууны хэмжээ бол 35 инчээс доош дугууны хэмжээтэй орно гэсэн үг. Тэгээд яг хоо машин бол яг стандарт байх шаардлага хангаж байгаа. Тэгээд техникийн шаардлагын комиссараараа шаардлага биелүүлсэн машинууд, шаардлага хангасан машинууд бол сонирхчийн ангилд орж байгаа. Тэгэхээр одоо энэ роботоор татах гэж байна. Энэ машин бол цэглэгаан роботтой. Тэгээд одоо энэ дээр тороосны ачаа буюу нөгөө тороос тасрахад хамгаалах ачааг одоо тавих хэрэгтэй. Хэрвээ тавиагүй тохиолдолд шүүгчид явах зөвшөөрлийг өгөхгүй. За энэ хоёр тамирчин бол энэ наан харагдж байгаа Land 80 маркийн машинтай Пүрэвсүрэн Баясгалан. За цаана байгаа Nissan Patrol Y61 маркийн машин Ганбаатар тамир гэсэн тамирчид байна. Тэгэхээр энэ Nissan Patrol-оор оролцож байгаа тамирчин бол одоо анх удаага оролцож байгаа шинэ залуу тамирчин. Энэ дээр бол яг ялгаа нь байна л да энэ машинуудын. Nissan Patrol бол одоо дугуй бол одоо жоохон хэм одоо яг одоо оффроуд тоноглолын маяг кейсэтэй тийм дугуйтай биш. Ер нь энгийн үйл зүйний хоцсон дугуйтай. За энэ Land 80 бол Silverstone одоо бидний мэдхээр Cymix гэдэг дугуйтай 35 инчийн дугуйтай. 4 локтой, full diff локтой Land 80. Машины хүч гэхээс бас жолоочийн уран чадвар, хамтран зүтгэгчийн уран чадвар хурд бас их шаарддаг юм шиг байна тийм ээ. Тэ яг хоо энэ дотроо бол их юм болж байгаа л да. Энэ дотор машины хамаг ер нь хүч одоо бүхэл юмыг шавах гэж байгаа. Ер нь техникийн одоо бүрэн бүтэн байдлыг бол их шаардна л да. Бэлтгэл ажлыг шаардна. Тэ одоо сонирхчийн ангилд бол ер нь бол дандаа залуу тамирчид орж байгаа. Энэ жилээс ер нь анх удаага орж байгаа тамирчид байна. Урд нь бас нэг 2-3 төвцөнд орчихсон тамирчид бий. За одоо энэ бол одоо тороосоо гүйц турааж иж хөдлөх хэрэгтэй. Шүүгч тугаа өргөн. Тэ ер нь бол яг бас энэ тороосоо гүйц тураахгүйгээр машин дотроо авч сууж орж исэн тохиолдлууд байсан л та тэмцээнүүд дээр. Тэр бол одоо маш их аюултай. Машин дугуунд одоо тороос орооцолтууд одоо хөл гарын хамаад явчих аюултай. Аюулгүй байдал талаас заавал тураах хэрэгтэй. За дараагийн бартаа руу орж ийн. Туг мөрөх юм бол торгуултай байгаа тийм ээ. Туг мөргүүд бас тууз таслах тохиолдолд шон одоо унгаасан тохиолдолд шүргсэн тохиолдолд бас торгуултай байгаа. За хоёр дахь машин. За энэ манай Ганбаатар тамир маань үзээд л байна. Замын уртын хувьд за энэ сонирхчийн ангил бол нэг
1300 орчим метр 1300-аас 1600 орчим метр байж байсан. Энэ бол сүүлд бас замын жоохон онцлогт бас тааруулж өөрчлөлтсөн байгаа. Мэргэжлийн ангил бол 1800 метрт явж байгаа. За ингээд барай руугаа Пүрэвсүрэн Баясгалан 2 маань орж байна. Барайнд орох одоо сүүлийн хугацаач гэдэг юм уу те? Тэдэн минутнаас дээшээ болох юм бол ерөнхийдөө тэмцээнийг дуусгана гэсэн зүйл байна. Энэ яг одоо бид нар бол машин техникийн саатал гараад юм уу те? Хэрвээ одоо Бартанаас гарч чадахгүй тохиолдолд 20 минут хүлээж байгаа. Тэгэхээр 20 минутаас дээш бол үндсэндээ бол тэмцээнээс хасагдчихж байгаа гэсэн үг. Нэг Бартан дээр. За эхний тэмцээн ямар ч байсан барайндаа ирсэн байна. Дугуй бол үнэхээр маш их нөлөөлдөг юм байна тий. Түрүүчийн машиныг бол дугуйныхээ бол дугуй гэж харагдахаар маш чухал л да. Оффроуд тэмцээнд бол. За Пүрэвсүрэн маань 5 минут 8 секунд 78 дойлын амжилттайгаар барайнд орсон байна. Ямар нэгэн торгуул байхгүй. За энэ тамир маань одоо ингээд тэмцээнээс хасагдчихж байна л да. За энэ манай Mazaalai 2017 тэмцээний ерөнхий ивент тэтгэгч Химон Construction хамтран ажилласан байгаа. За хоёрдугаар гараа Баттулга 9 мэн болор манай Pajero клубын тэргүүн гүйцэтгэх захирал 2 явж явах шиг байна. За хоёрдугаар машин бол Ганболд стандарт автосервисийн машин Nissan Patrol Y60 гэсэн маркийн машинтай явж байна. За манай энэ Ганболд маань манай Монголын Баттулга автоспортын холбооны тэргүүн байгаа. За энэ Pajeroтой оролцож байгаа бол Mitsubishi Pajero клубын тэргүүн болор Баттулга гэсэн хоёр тамирчин маань. За ингээд араасаа энэ хоёрдугаар бартан дээр машинууд ер нь их суусан. Энэ бол яг юу гэдгийг яста хамгаал юмын шаардах бартан юм байна тийм ээ. Тий, энэ ч юм бол одоо бас сонирхчийн англи шүү дээ тийм ээ. Мэргэжлийн англи бол бүр маш их хүндэрсэн байгаа. За энэ хоёр тамирчны маань хувьд бол одоо манай Pajero клубын тэргүүн болор Баттулга 2 маань сая энэ 17 онд Оросын холбооны улсад энэ машинаараа тэмцээнд ороод бас 4-р байрыг эзэлсэн юм амжилттай байгаа. За энэ хоёр бас яг хөө төрүүлээд байраа эзэлсэн Pajero-нд төрүүлээд байраа эзэлсэн арийнх нь бас гарах боломжгүй байна л да. Яг хөө ийм тохиолдолд бол хэрвээ үнэхээр ямар нэгэн гарах боломжгүй бол хойд машины бас цагийг зогсоогоод урд машин саадгүй болсон тохиолдолд хойд машиныг цагийн явуулж эхлээд бартанаас гаргаж байгаа. За одоо энэ дээр татч байна цэглэгаан леботтой. Машины хувьд одоо жишээ нь урдлын тэргэн дээр бол багажны хаалга маалгыг аваа ицсэн ч гэдэг юм уу хөнгөлөх гэдэг юм уу ямар нэг арга байгаа юм. Тэгээ энэ өөр зорилгоор авсан. Жин дээр бол бас нөлөө үзүүлэх хөнгөлөх гэж л хаалгыг авч байгаа л да. Тэгээ ягаад гэвэл хөнгөлөхлөөр бас яг туулах чадварт нэгдүгээрт нөлөөлнө, хоёрдугаарт машинд ирж байгаа ачаал багасна л да. Дугуун дээр ирж байгаа ачаал бол тэгэл ер нь тамирчид маань өөр ингэсэн бас нэг арга байрал, арга техниктэй. Тэгээд тэр техникийн байдал дээрээс тэр ур чадвар дээрээс ихсэн харилцсан бас адилгүй. Тамирчид маань өөр ингэсэн арга барилтай байгаа. Манай энэ хоёр тамирчин Pajero-гийн энэ хоёр тамирчин бол бас одоо бол ер нь туршлагатай тамирчдын тоонд орно л доо. Зохион байгуулагч гэхээр одоо яг миний ажигласнаар бол маш олон хүн тэнд ажиллаж ийлээ л дээ. Талбайн шүүгч, ерөнхий шүүгч гэдэг. Нийт ер нь хичнээн хүний бүрэлдэхүүнтэй яг тэмцээн Mazaalai тэмцээн болоо.
ер нь бол нийтдээ зохион байгуулсан баг команд бол нэг 115 орчим хүмүүсийн бүрэлдэхүүнтэй. Бас мөн энд чинь бас цагдаагийн хаан улдүргийн цагдаагийн 2 дугаар хэлцээ хамт олон замын цагдаагийн хамт олон оролцсон. Мөн манай автомаструудын холбооны шүүгчид ирж шүүлт дээр ажилласан байгаа, ерөнхий шүүгчээр ажилласан байгаа. Тэгээ мөн одоо манай энэ төвчнийг бас дэмжигч маш олон клубүүд байна. Мөн манай холбооны нийт гишүүд байна. Тэгээд нэг ойролцоогоор нэг 115 орчим бүрэлдэхүүн зохион байгуулалтын бүрэлдэхүүнээр зохион байгуулсан байгаа. За эхний зэрэг хамгийн хэцүү бартаагаад аваад 2 дахь 3 дахь бартаар явж байна. Одоо бол богино хэмжээний устай бартаа аваад байна. Тий. За одоо ингээд цаашаа тавих гээд барин та хой таалгаа хүртэл авсан байна хөнгөлөөд. За энэ машины хувьд бол бас түрүүний нөгөө Cymix гэдэг одоо энэ түрүүний хэвээсэн шүү дээ. Тэр шиг бас Оросын ийм дугуй сүйд гарсан бас их сайн чанарын дугуй байгаа. Туулах чадвар. Саятай 33 та дугуй байгаа. Энэ 16 та. За ингээд барин доо гэж. Тамирчдын хувьд тэмцээнд орохын тулд өдөр шөнөгүй машинтайгаа их зуралдаг тийм ээ. Маш их засвар зүйл янзлах бэлтгэл ажил гэж одоо маш чухал да. Энэ Pajero-гийн хувьд бас их онцлогтой энэ урдаа пүрштэй. Яг энэ Pajero бол одоо урдаа пүрштэй гэж байдаггүй. Тэгэхээр энийг бол яг манай Pajero-гийн өөрсдөө бас пүрштэй болгож өөрчилж тоногдсон байгаа. За манай Ганболд маань Леботхны тороос тасарсан. Леботхны тороос тасраад тэмцээнээс хасагдсан байгаа. За манай ерөнхий өгч за энэ дараагийн томчд бол 3 дахь гараа. 2 Pajero клубын Наранзул Энхбаяр гэж нэг клубын 2 тамирч нь. Тий. Энэ ер нь шавар гэдэг юм уу те иймэрхүү гүнзгий шавар дээр урт тэнхлэгтэй машин илүү сайн байх уу? Ийм Pajero гэдэг богино машинууд илүү байх болов. Энэ бас онцлогтой л доо машиныхаа урт богино одоо замын бартаанаас бол одоо их огцом гүнзгий одоо ингэж сөөлжүүж тавьсан одоо бартаанд бол богино машин жоохон таарав. Огцом ингээд одоо шууд одоо гүн жалахт бол одоо бас богино машинаас давуу тал байна л да. Голоороо техник тулах талаараа арай өөр. Дайлал нь давуу талтай. Ер нь бол одоо манай тамирчид бол бас машина хуучин бол богино ийм 3 алхтай машин гэж хэлсэн бол одоо бол 5 алхтай машиныг илүү бас их туулах чадвар нь арай илүү юм уу гэсэн тийм дүгнэлтэд ярилцаад тоногж байгаа л да. За манай Pajero клубын тамирчин манай Pajero клубийнхан бас их энэ уралдаан тэмцээнээс гадна манай энэ холбоонд ер нь энэ оффроуд төрлөөр хичээлдэг уралддаг тамирчдууд маш олон бүгд өөрсдөө автын клубүүд байгаа. Энэ дотор бас маш их хэв нэгдэлтэй үлгэр жишээ клубын нэг бол манай Pajero клуб байгаа. Монголын Pajero клуб байдаг. Одоо та бүхэн анзаарсан бол онцгойдлын газартай маш их хамтарч ажиллаж янз бүрийн тусламж цаснд суусан иргэдэд туслаад гал төмрийн аюул гал төмрийн үед бас онцгой байдлын хоол хүнс хангамж нэмээд бас зөөгөлж тийм. Тэгээ тэр бол бас энэ манай Pajero клубийнхан байгаа.
За одоо ер нь бол ингээд сонирхчаа ангилд ч гэсэндээ ер нь баг машинууд бүгдээрээ ингээд D-Flock буюу одоо урдаа хойно төгжиж байна л да. За энэ хойтлих бол хойтлын Pajero-гийн одоо урд мост нэвдэрсэн юм одоо. Урдуураа юусаа маячих байх шүү тий. Либотик чинь тийм ээ. Либотикдод одоо наашаа дахиад орж ирнэ. За энэ тохиолдолд бас энэ бартаа их хүндрээд ирэхлээр өөрийнх нь энэ одоо тонгорсон винч буюу либотик нь бас даахаа байна. Энэ бас аккумулятортай холбоотой. Аккумулятор нэмэлтээр бүжигдэж тавьсан байх хэрэгтэй. За энэ уртлын Pajero бол либотикгүй орсон байгаа. Тэгээд одоо бартаараасаа гарч чадахгүй бол төвчээрээс хасагдсан байна. Тийм байх. Энэ бартаанаас бол ер нь машинууд либотик гарсан шүү дээ. Тийм. Яг энэ бартаан дээр ер нь сонирхчаа ингээд хамгийн ер нь бартаан хүн дэсг нь энэ дэс байна. За Наранзул Энхбаяр гэж хоёр тамирчин маань зэд байна. Манай энэ хойтлын Pajero Энхбаяр одоо тэр 7185 гэсэн дугаартай. Урд мост нь эвдэрсэн байсан. Тэгээд либотиктай. За 4015 нь бол Наранзул гэдэг тамирчин маань бас либотикгүй орсон байгаа. Тэгээд яг хоо тэмцээн дээр машиндаа бас найдаад орсон л доо. Винчгүй орвол яг хоо тэмцээнээс хасагдсан гэхдээ суухгүй явбал бас амжилт үзүүлэх боломжтой. Яг энэ жилээс эхлээд бас автоспорт сонирхогч, дэмжигч, үзэгчд маань бас нэлээд соёлтой болж байна. Түрүү жилүүдийг бодвол тийм байлээ тийм ээ. Хамгийн их юун дээр харагдсан гэхээр нөгөө уралдаан дуусаа бүхэн дуусны дараа зарим нэг хүмүүс хамаг хогоо уутлал аваа явж ирчихсэн харагдчихсэн тийм. Тэгээд тэмцээний дараагийн тэр хогийн байдал ер нь зохион байгуулалтад нөлөөлж байгаа байдал нь ер нь энэ жилээс бол ер нь үзэгчид бол их соёлтой боловсон болж байна. За энэ маань гараад ирсэн. Винч байхгүй давцаараа гараад ирсэн байна. Энхбаяр машин эвдрэх тохиолдол бол маш их гардаг юм билээ. Маш их. Одоо ер нь нэг 100-ны нэг нийт тамирчдын нэг 100-ны нэг 60-аас 70% нь эвдрэл үүснэ. Сая бас жишээ нь энэ чис шавраас гарч ирэхэд урд нэг юм салаал унах шиг л харагдлаа. Юу юм чи. Тэгээд олон янзын байгаа л да. Доод хамгаалалт нь байна. За энэ ингээд мостгүй болчихлоо ингээд энэ дотроо ингээд гарч чадахгүй сууж байна л да. За ингээд хойтлын шигдээ суучих. За энэ уртлын ер нь ишдүрмэн гээд одоо энэ чиглүүлэгч буюу тусалж байгаа ишдүрмэн бол маш их үүргийг гүйцэтгэв. Ер нь машинтайгаа бүрэн танилцсан, техникийн бүрэн бүтэн байдал тэгээд мөн одоо их хүнд хүчээр ажлыг хийнэ. Ер нь л хамаг л хүнд ажил нь чиглүүлэгчдэр бод. Хамгийн бас их чухал үүргийг гүйцэтгэв. Хаагуур орох уу, хаагууранд дайрах уу, машиныхаа онцлог, замын бартаа, давуу тал гэж бүхэл зүйлийг тооцоолно. Зөвлөлт нь. Тэгээд ер нь энэ бартаан дотор энэ тороосоо чирээд хүүхчүүд нас чанга ажиллаж байна. Маш богинохон хугацаанд одоо нэг 5-10 метрийн зайд яг хамаг ухаанаа шаардаж тэр энэгээр орё гэдэг. Айгуу хурдан онцлогтой юм шиг байна. Яг гоо зарим хүмүүс бол одоо тэгж ойлгоод байгаа юм да. Энэ ойрхон 1-2 км зайд уралдаад яг энэ дотор бол одоо машиныг бол одоо хамгийн одоо дээд зэгтэн бол тест гэсэн үг байна. Маш их хүч шаардна. Маш их бэлтгэл шаардна. Эргэлзээтэй дутуу юм байж болохгүй. Эргэлзээтэй дутуу юм байвал яг л тэр зүйл нь юм.
За ингээд манай хоёр маань барайнд орлоо. Энхбаяр Pajero. За манай хамтран зохион байгуулагч цагдаа ерхий газар. За дараагийн тамирчин Suzuki Vitara УАЗ 469, Suzuki Vitara Цэрэнсамбуу УАЗ 469 Банди гэдэг ингээд. Энэ манай Банди маань Хинтэн аймгаас оролцсон байсан. Олон тамирчин байгаа тийм үү? Тий. Хинтэн аймгаас оролцсон байсан. За одоо Vitara бол бас нэг онцлогтой машин. Ийм жижиг оврын жип дотроо бас урдаа чулаактай үл хамаах тэмцэлтэй. Ер нь яг жижиг оврын машин чи ихэвчлэн үл хамаах тэмцэлтэй байдаг. Энэ Vitara маань бол бас чулаактай. Бас туулах чадварыг сайтай машин. За бидний сайн мэдэх олон үзэгч фанаттай УАЗ 469 бол одоо бас их мундаг машин л да. 69 бол хөгжим дэмжигч олонтой юм байлээ шүү дээ. Тий, олон ер нь бол манай зохиогдож байгаа тэмцээнүүд дотор ер нь УАЗ 469 оролцсон тэмцээнд бол ер нь шагналт байранд ороогүй тохиолдол нь тун цөөхөн. Тэгээ ер нь оролцох болгондоо шагналт байранд орж ирсэн. Машин бол өөрөө бартаат заманд бол маш сайн шүү дээ. Тийм 69 машин тийм. Тэгээ УАЗ 469 бол угаасаа ер нь баг үйлдвэрээсээ зориулагдаад хийгдсэн машин л да. За 2183 УБК Suzuki маркийн машин бол Цэрэнсамбуу хэмээх тамирчин оролцож байгаа байна. За энэ дээр одоо Vitara Libotkoro татаж байгаа нь. Энэ гадсны хувьд одоо хүмүүс бас үзэгчдээ анзаарж байгаа бох энэ гадсыг хаанаас татаад байна гэж энэ манай холбооноос энэ жил бас гадсыг их зохион байгуулалттай их өөр шийдлэр хийсэн л дээ. Газар суурийн блок нэг 2 м 50 см гүнд болж бүр захиалж зориулж зутгаж хийсэн байгаа. Ер нь яг энэ оффроуд тэмцээнүүд дээр их маргаа үл ойлгоос төрдөг бол энэ бас гадсны асуудлыг хүнд баргийн одоо адилхан ийм өөрөөтэй адилхан машинаас татаад болдгоо нөгөө машин maaшлаад том тэргээр татхлаар заримдаа том тэрэг нь бас дийлдэггүй тохиолдлууд гардаг. Тэгэхээр энэ жилийн онцлог бол бас энэ уртлын гадсыг нэлээд өөр байдлаар шийдсэн байгаа. За энэ Vitara бас урд мост нэвтэрчээ. Vitara-гийн урд мост нэвтрээд. Ингээд ер нь бол яг энэ бас нөгөө стандарт байдлаас нь хэдий энэ бас сонирхчийн ангил гэж яаж гисэндээ бас нэг стандарт байгаа л да. Одоо жишээ нь энэ машинд бол одоо Vitara-д нэг 31-тэй 33-тай дугуй тавхад бол маш томдож байгаа дугуй. Тэгэхээр одоо машины хагас гол тавхан бол одоо эрдүүхтэр одоо хороо гэдэг юм уу тийм бүх зүйл дээр асар их ачаал өгч байгаа гэсэн. За шарис дээрч. За ингээд ууж гараад ирлээ. Тэгтээ ингээд орж байгаа. За энэ тамирчин маань бас урд урдны тэмцээнүүдээр нэлээд их амжилт үзүүлж ирсэн. Бас энэ УАЗ 469 гэж банд маань бол бас нэлээд туршлагатай тамирчин байгаа. Өндөр чанараар маань илүү хүнд батаа самн дээр байна. Үргэлжлүүлж төрсөн хэрэг өрч байна. Ямана тэркамаараа За Vitara маань гараа явсан. За одоо ингээд эхний энэ том бартанаасаа гараа явчихлаа. За 69 маань бас нэг онцлог давуу зүйл юу вэ гэхээр их хөнгөн УАЗ 469. Одоо бусад одоо энэ төрлийн машинуудаас ер нь их хөнгөн тооцогдож байгаа. Vitara бол бас их туулах чадвар өндөртэй
машин бас их хөнгөн. За ихний зэрэг барианд орж ирж байна. За 2 минут 14 секунд 77 дойлын амжилттайгаар банд маань бариандаа орсон байна. Бас их богино хугацаанд тийм үү? Тийм байна. Энэ 2 минут. За манай Vitara маань үзэлээ ингээд хойд мостгүй болоод ирэхлээр ингээд машин маань одоо замаа өргөжлүүлэхэд маш хүнд болж байгаа. Үндсэндээ бол одоо туулах бод цаашаагаа бол ер нь дараагийн бартаар ороход одоо баг боломжгүй шиг боллоо. Яг сонирхчийн ангиллын зам бол яг төрөний эхний бартаанаас бусд нь бас жоохон боломжтой. Тэгтэл бас ер нь энгийн яг сонирхчийн төрөл дотроо бол бас хэцүүлтэй мостгүй машин. Урд хөтлөгчний өвдөж чиглэлээр. Даваадоржоор бас хугацаа маш их алдсан. Тийм хугацаа маш их шаардна. Яг гоо тамирчид маань ер нь хөдөлгүүр ер нь унтраагүй бол ер нь замаа дуусгахыг маш их хичээ. Бүгд л мэдээж нөгөө тэр олон урт хугацааны хөдөлмөрөө үр шимийг үзэхэл зорилготой чинь хасагдсан байсан чи ер нь бас шүүгчтэй зөрөөл үзээд байж тээ тамирчид. Ер нь бол яаж игээд бариандаа л яаж хийж бариандаа л орох гээд. Манай эхний өдрийн тэмцээнд маань сонирхчийн англи бол ер нь бас их шансаа өндөрсөн байгаа юм л да. Тамирчдын бэлтгэл ажил. Ер нь бол бас энэ дотроос мэрэгжлийн ангилд орвол орчхоор бараг болчиход байгаа. Мэрэгжлийн английн машинуудаа нэлээх их дөхүү болоод. Зүүн 7 дугаартай тэрийг. За ингэ барианд орох ер нь хэцүү л болж байгаа шиг байна. Тийм байна. За энэ хоёр бараг болиё гэж ах шиг байна. Тусламж аваад гарыг гэж ах шиг байна. Энэ Vitara бас давуу юм одоо мост нь орчлоо. Мостонд туслах хороопон дээрээ л алдаа гарсан юм шиг. За одоо мост нь орж ах шиг байна. Ингээд уршаага зүтгэхээ очиад хаашаага бол бас нэг ороод ах шиг байна. За ингээд хойтлоо их ухаатай байвал одоо тэнчс ер нь машиныг аюул олон янзаар бэлтгэлээ хангана л да. Одоо моторт ус орохгүй байх бүхэл боломж болцсон хаан. За ингээд барианд орж ах шиг. За Цэрэнсамбуу маань барианд орлоо. За Монголчууд маань омрогтой тасрын гараанаас гарлаа. Самбар дээр дэмжиж өгье. За одоо харин 4 дахь гараа юу? 5 дахь гараа. За манай 5 дахь гараа дээр Isuzu хар Isuzuтэй Isuzu Bighorn маркийн машин Нямсүх. За цагаан Mitsubishi Pajero маркийн машинтай Түмэндэмбэрэл маань оролцсон байгаа. За энэ хоёр бол бас хоёулаа их онцлогтой машин байна. За ер нь бол Isuzu бол баг манад яг энэ Bighorn төрлийн машин баг анх удаага орж ирж байгаа юм шиг санагдаж байна. Урд нь бас ер нь орж байгаагүй. За энэ бол бензин. За энэ моторын хүч их сайтай байсан. Сайн байна тийм үү? Их сайхан хааз авдаг юм шиг байна. За ингэж зя ингээд нэг техникийн садал гэсэн боллоо. Нямсүх. Энэ бол бас залуу тамирчин байна. Хит бас шин тамирчид чинь хит хүчлэх гээд нөгөө одоо юу гэдгийг хүчээр машиныхаа хүчээр бяраар зүтгэж байгаа бас эвдэх тохиолдол. Тэр яг
Бас энд чинь яг тамирчны хамгийн гол одоо тамирчны гол баримтлах юм бол тэр л дээ машина мэдрэх, бартаага мэдрэх, машина мэдрэх. Тэгэхээр бол одоо бас их хүчндүүл машинд бол заавал техникийн шаардлага ер нь бол их гарна. За одоо штурмэн одоо тэнд нейтралдаж левотыг чи уршаа сунгахтаа тэр эрчакаар нейтралдаж татаад мөн татах үедээ буцаагаад төгждөг байгаа. Тэгэхээр одоо ингээд урдаа бас ингээд локгүй машинд бас дутагдал байна л да. Ингээд ер нь жоохоо ингээд юм руу ингээд хөшөөд далигаад орчихлоор лок заавал шаардлагатай болж байна. Чиглүүлэгчдийн хувьд бол маш богино хугацаанд леботго татаж өгөхөд маш их бяр шаарддаг юм шиг байна. Тийм, их бяр шаардна, их тамир шаардна. Тэгээ шаврын донд тийм. Тэгээ энэ чинь ерөөсөө нэг 2 минутын дотор л одоо энэ шавар дотор чинь бартаан дотор чинь бахардчихж байгаа шүү дээ ерөөсөө. Дээрээс нь бас сэтгэл зүй их холбоотой байх шүү байна. За одоо ингээд татаад одоо яг энэ дээр ингээд харагдчихээн л да. Хэрвээ дефлоктод энэхийн наадлын дугуйд одоо маш сайн зүтгээд ирвэл ах магадлал өндөртэй болно. Тэгэхдээ энэ бол бас яг бүр дефлокгүй ш ээлэстэй буюу одоо бас нэг 70% 80% төгждөг бүгстэй нэ. Өвтөгт нь. За ингээд шон дайрлаа. Шон дайраад торгуул бас хугацааны торгуулт байгаа. Тийм хугацааны торгуултаа 5 минутын торгуултаа байгаа. Каско тохиолдолд бас мөн 5 минут, туус тассан тохиолдолд мөн 5 минутын торгуултаа байгаа. Тэгээд леботны одоо ачаа буюу тэр одоо торосны ачаа буюу тэр гүндрүүлэгч байна. Тасрал харавдаг. Тэрнээс хамгаалж одоо тийм ачаа тийм тохож тавьдаг. Тэрээгээ бас тавьгаа тохиолдолд 5 минутын торгуултаа байгаа. Тасрал бас ийш тийш өсөрч явах аюултай тийм ээ. Тий. Энэ торос ч тасрал одоо маш аюултай шүү дээ. Хүний амь насанд хүртэл аюултай. За хамгийн хүнд бартаагаа даваад гараад ирсэн. За За энэ усаар ороод энэ урд трос нь чирэгдээ явчихв. Шиг боллоо. Тэг шиг бол. За ингээд торосоо гүйцэд хураах буюу нэг бол одоо тэр урдаа одоо тэр торосны бэхлэгээ ээж ашигдвал ер нь тамирчид дуршлагын тамирчид бол яг энэ тороосныг татдаг бэхлэгээ хийчихэд байгаа. Тэр нь бол яг маш богино хугацаанд байж байгаа. Бүгдийг нь орооно гэхлээр маш их цаг хугацаа зарж байна л да. За ингээд. За ингээд сүүлийнхээ бартаагаар ороод бараа руу гарлаа. Одоо энэ манай энэ шулуу явж байгаа дов сондуул бол бас машинд бол ер нь маш их халгаатай шүү дээ. Ер нь яг дотор талдаа бид нар ингээд гаднаас бол их анзаарч байгаа. Дотроо бол ч одоо их юм болж байгаа. Ер нь дотроо ястай айгүй их юм болт юм байлээ шүү дээ. За энэ хоёр маань одоо уг нь машинуудыг сайн тэрэг байна. Тэгээд одоо бас техникт эвдрэл гэмтэл гараад тэмцээний замыг орхиж байгаа шиг байна. За хоёрдугаар дараагийн гараа. За дараагийн гараа Үүрцайх Ланд 75 модельийн машин байна. Ланд
Даал клубын тамирчин байна. Үүрцайх УАЗ 469 машинд оролцож байгаа. За 2 дахь 69. Тийм байна. 2. Баярлалаа. За нөгөө Баттар руугаа орлоо. За манай бас энэ Land 75 маркийн машин бол бас их онцлогтой. Монголчуудын ер нь маш их дуртай. Ер нь бас Монголдо бас нэг шалгарсан хэдэн машинуудын нэг л дээ. За нөгөө хүнд бартаан донд 2 тэрэг маань хоёулаа суудсан байна. За тэгээд энэ манай энэ бартаа бас их онцлогтой. Зарим үед эхний хэдэн машинуудад бартаа садан жаагаа хүнд, зарим үед сүүл рүүгээ их хүнд болчихно. Тэгээд одоо яг энэ жилээс манай Монголын бартаа цамын автоспортын холбоо замын онцлогийг маш ихээр анхаарч одоо бүх тамирчдад яг эрх тэгш одоо бартаа үйлчилдэг болохоор ерөн судалгаа хийгээд энэ жил бол бас бартаануудыг нэлээ өөр одоо арга технологиор гэдэг юм уу янзлаад энэ жил бол бас бартааны онцлог бол их тийм олон янзаар хувирсангүй гэж бодож байгаа. Ер нь түрүү жилүүдийн тэмцээн бол бас эхнийх нь хэсэг нь их халтай, зарим нь сүүлдээж халтай болоод ингээд янзаар бартаач нэг олон машин ороод ирэхлээр өөрчлөгдөд байсан бол одоо бол бид нэр судалж үзээд бас өөр олон янзын юм хийсэн байгаа. Тэр бол яг мэрэгжлийн ангилд их харагдана л да. Одоо сонирхчдоор бол яг ингээд бартаа их багтаа учраас за ихний тэрэг хамгийн Баяртогтох маань гараад явсан. Одоо дебатхныхаа тороосыг ороогоод бэхлээд за Үүрцайх маань бас үзээд л байна тэр хоёр. Land Даал клубын тамирчин байгаа Баяртогтох. Энэ хэсэг дээр урт тэнхлэгтэй тэрэг бол баг тэгэнчмэр юм шиг харагдаад байгаа. Яг нүдээр үзэхээр бол их намхан харагдаад байгаа. Яг очиод ингээд харахаар бол бас өндөр юм. Тэг ер нь яг ингээд дүрс видеод буугаад ирэхлээр бартаа их баг болж харагдана. Машины хурд их айжхан болж харагдана. Их удаан болж харагдана. Яг одоо энэ оффроуд төрлийн бартаа цамын уралдаан ер нь сүүлийн 10 жил ер нь дэлхийд дахин маш их хурдтай хөгжиж байгаа. Ганцхан одоо манай Монгол гэхгүйгээр ер нь Европод, Азид бүр маш өндөр түвшинд хүрсэн байгаа. Ер нь бол яг хуу манай Монголын тамирчид мэрэгжлийн ангилд оролцож байгаа тамирчдаас бол олон улсад бас мөн тэмцээнд орох боломжтой болж байгаа. Ер нь техникийн хувьд ч гэсэндээ техникийн хувьд хүрч байгаа болсон шүү дээ. Тийм ээ. Техникийн хувьд бол хоцрохооргүй тийм ээ. Хоцрохооргүй болж байгаа. Яг хөө мэдээж ур чадвар байна. Бас техниктайгаа бүрэн танилцах гэж байна л да. Бид нар одоо энэ замын бартаа саадыг өшөө хөндрүүлэх үү, өшөө илүү одоо нарийн тооцоотой хийх үү, замын онцлог их чухал. Тэгжээ тэр замаар явж олон улсын жижигтэй ойрхон замаар явж иж олон улсад очиж уралдана л да. За Баяртогтох барианда орсон байна. За Баяртогтох маань барианда орсон байна. Баяртогтох 3 минут 54 секунд 10 дойлын амжилттайгаар барианда орсон байна. Одоогоор бол 2-т орох үзүүлэлт тийм ээ. Баяртогтох уу? 2-т 3-т ч орох үзүүлэлт байна уу? Тэ за одоогийн байдлаар бол тийм байна. 2-т орох үзүүлэлт байна. 2-т орцсон яваа юм байна. Одоо банд маань 2 минут 14 секундын амжилттай яваа. Өмнөх УАЗ 469 маркийн машинтай. За энэ хоёр ширүү өрсөлдөлтэй хоёр амжилттай гараанаас гарч явах шиг байна. За УАЗ 469 Бадрах гэж тамирчин байна. Бадрал. За Land 100 маркийн машинтай Оргил. Одоо мөн бас энэ хоёулаа ер нь уналгааны машин байгаа л да.
За Хинтээ аймгаас оролцож байгаа. За Хинтээ аймгаас орж байгаа 2 дахь тамирчин юм. 2 дахь тамирчин юм байна. За энэ бас шин тамирчин л да ер нь. Гэхдээ ер нь их дуршлагтай. Барьж байгаа нь бас их дуршлагтай. Ер нь гэхдээ бас энэ манай УАЗ 469 барьдаг жолооч нар маань их дуршлагтай хүмүүс. Бусад одоо бас Сабангийн төрлийн 4x4 машинууд дотроо бас нэг арай илүү нэг энэ УАЗ унж байгаа жолооч нь арай илүү жоохон дуршлагтай байгаа мó гэж харагдаад байдгийг. За энэ одоо ачаага одоо ингээд энэ ч бас ингэж болохгүй л да. Энэ зориултын хүндрүүлэгчтэй ачаа байдгийг. Тэгээд их хамаагүй байна л да. Энэ дээр бас торгуул. За энэ Бадрал маань бас их дугуй сайтай. Ер нь яг энэ оффроудын дугуйг бол бас анзаараад байвал түр хоёул ярьж штэ дугуй их хамаатай гэж. Дугуй бол ер нь маш их хамааралтай. Дугуй машины том машинда тохиолсон хэмжээ нь бас чухал байна. Хээ байна. Зарим тамирчид маань дугуйныхаа хээг бас буруу тийшээ харуулж, дугуйгаа буруу тийшээ харуулж угсардаг. Хээгээ эсрэг тийш нь харуулж. Тэгэхээр яг туулах чадварт илүү бас өөрчлөлттэй байна гэдэг. За Оргил маань дайрлаа. За Оргил маань 100 маркийн машин. Ер нь анхны оффроудын хөгжил ер нь Баттулга замын уралдаан бол мэрэгжлийн англи сонирхчийн англи гэж байгаагүй. Тэр сүүлийн 3-4 жилээс эхлээд мэрэгжлийн англи сонирхчийн англи чуваахгүй бол одоо нөгөө энэ тамирчид маань мэрэгж машинуудынх нь одоо харьцангуй машинууд нь тоногдолтой болоод тийм учраас одоо тэр ялгааг нь гаргаж өгч мэрэгжлийн сонирхчээ гэж оруулаад ер нь бол яг одоо сонирхчид орж байгаа тамирчдаас бол эргэжлэхэд мэрэгжлийн англи руу нэг дараа яриад нэг 2-3 тамирч орж ирнэ. За Бадрал баранда яа Бадрал маань бас нэлээд амжилттай орж ирсэн. 3 минут 37 секунд 4 дойл амжилттайгаар орж ирсэн байна. За манай Оргил маань анх удаага тэмцээд орж байгаа. Land Cruiser 100 маркийн машинаар. Тэгээ яг анх удаага орсон тамирч бас ер нь бол яг Баттулга замын энэ уралдаанд амжилт үзүүлэхээсээ илүү ер нь оролцсон гэдэг нь их том амжилт. Тэгээ бас зориг байна, өөртөө итгэл байна. Тэгээд одоо техникээ мэдрэх байна гэдэг одоо айгүй олон янз юм байна. За одоо ер нь бол яг бас Land 100 маркийн машин бол бас их хүндэлтэй. Саяны ер нь УАЗ 469-ээс бол маш хүнд. Өөрөө уг юу машин ингээд одоо адилхан хүчин чадалтай нэг 9500 юм уу 12000 LP-тэй винчтэй бол одоо ингээд үнэхээр одоо гарахад бас их хүнд болчихж байгаа. Илүү их хөнгөн л ачаал багтаа татна гэсэн үг шүү дээ хөнгөн машины. За энэ дизель 100 Land 100 маркийн Land Cruiser 100 марк. За хамгийн хүнд бартаанаас гарч ирж байгаа шүү. Саяны бартаа дээр нэлээд удлаа л да. За тэр энд ингээд тэгээс тэглэгээрээ толчихсон. Энэ бүр бол яг бас урт машинууд жоохон зохиулах маягтай жоохон ширүүн гарснууд нь гараа явчихж байгаа. Тийм.
тэмцээнийгээд цааш нөрүүлэх боломжгүй л болж байгаа шүү дээ. Тэгээ одоо ингээд нэг хугацаа маань амжихаа байлгүй тэгээ тэмцээнээс хасагдана л та. Оролтооны мэдээлэл хангаарай. 116 Амарсайхан гараа очиж. Эхний дэмэрчин бол 2 минут гарантай хугацаа үзүүлсэн байгаа шүү дээ, тийм ээ? 2 минут. За энэ дээр банд маань 2 минут 14 секунд. За энэ Mercedes Benz G class Жамсранжав. За ширүү явж байна. Жамсранжав Nissan Patrol Амарсайхан. За G class бол одоо бас онцлог бий л дээ энэ машинд. Үйлдвэрээс дефлоктой. Дөрөв дугуй чаржлна. Мөн одоо моторын хувьд бас их сонголт ихтэй л дээ. G. За энэ дээр бол одоо бас нөгөө дөрөв дугуй локтой машины бас нэг жоохон давуу тал харагдаж байна. За бартаанууд дээр бол ер нь зогсохгүй явлаа шүү. За Амарсайхан Nissan Patrol. Хайргаар тавьгаа бас багтгийн шавартай замыг тоодаад хүрэх байгаа. За Амарсайхан маань Nissan Patrol. Вай. За энд юу болчихоо? Техникийн саатал гарсан. Хайртай шаврын донд батсан шиг байна бас эндээс бас. За энд Маш сайн явж байгаа зогсчлаа. Жамсранжав G class машинд нэвтрэл гарсан. Техникийн саатал гарсан. Цэглэгааны мас гараад. Цэглэгааны мас гараад массан байсан. Тэгээ тэмцээнээ өөрчлөх боломжгүй болоод тэмцээнээс хасагдсан байгаа. За одоо энэ дээр бас ингээд T-blockтай бол бас маш давуу байдал авах байсан. Тэгээд Арагийн саат дээр уулзсан байна. Амарсайхан манай байвч. Одоо ус орохоор цахилгааны юу мас үснэ гэсэн үг. Энэ яг хуу дараа нь би зүгээр асууж ирсэн л та. Яасан юу яагаад машин техник саатал юу болов гэдгсэн. Астачрын утас нь л одоо хоорондоо нийж маслаад тэгээд хамаг утас нь хоорондоо маслцсан байна гэж сонсогч ирсэн л да. Бас харамсалтай байна л да. Тэгээд яг хөө тэгээд тамирчинд одоо бүхэл юм тохиолдсон дөө. Заавал машины механик гэмтэл гарч эвдэрх биш бас цэглэгааны мас янз янзын бүхэл юм л хамааралтай. Тэгээд бүхэл юм дээр бэлдэх хэрэгтэй болно. Туршлага суух болно. Бүх зүйлээ үзэх хэрэгтэй болно. Дугуй нүртэл салаа явчихжээ удаа байна. Тий, дугуй салаад 3 дугуйгаар аач орж исэн тохиолдол бий. Дугуй нэрдүгтрүүд нь хугараад гацаад ирэхээ болоод шорж исэн тохиолдол бий. Энд ч одоо тэгээд машин нь бартаа туулахаас гадна тамирчид нь бас их бартаа туулдаг шүү дээ. Яг л машинтайгаа адилхан бартаа туулаад. Эний шавраар бол тороосоо чирээд явахаас өөрийгөө авч гарах хүртэл хэцүү шүү дээ. Тэ? Энэ одоо манайхан бас дуршлагтай болоод одоо нэг опо цум өмсгөө болчихсон байна. Урд нь бол их нэг опо цум өмсгөхлөөр опо цум ч өөрөө шигдэж орчоод хүн дотроо хийргээд явж болдгоо. Одоо бол дандаа бүгдээр юм цувгүй явдаг болсон байгаа. Одоо анзаарсан бол тэр усны гутлаа скотч иртдсэн. Тийм байна. Усны гутал хүртэл сугараад доошоо үлдчихэд байдаг. За энэ нөгөө гацсыг одоо тэр доор 2 м гарны гүнд тийм энэ дуулж хийсэн юм байна. Энэ хороос нь өөрөө тасарцсан байна л да энэ уртлын дэг.
За амарсайхан. За дараагийн гараана. Хугацааны хувьд бол хугацаа маш их нэлээд явчих шиг боллоо тийм ээ. Хугацаа нь юу? Хугацаа нэлээд явчих шиг боллоо тийм. Тэгсэн. Энэ хоёр хоёулаа хасагдж байгаа хаа. Жамсранжав амарсайхан. За энэ хоёр маань ер нь тэмцээрээс хасагдж байгаа юм байна. За энэ нэг нь техникийн сатлаас бол цахилгааны сатл цахилгаан маасалсан. За дараагийн тамирч Өнөөдрийн амарсайхан өнөөдрийн сүүлийн гараа юу те? Өнөөдрийн дугаарыг хамгийн сүүлийн гараа Баясгалан. Баясгалан Одсүх нар гадаанаас гарт. За Одсүх маань Pajero Баясгалан маань ланд 80 марк юм шиг те. За Монгол бас л энэ хоёр машин бол бас их шалгарсан машин да ер нь. Монгол төвний их хэрэгэлдэг. Орж харагдана. За. Заараас Одсүх маань явж байна. За нэг ухаж үзэх гэснээр болж байгаа шүү байна. За баясгалан найртыг ихлүүлсэн. Эва айхтар хамгаалаад гархан дээр. Гарлаа. Татах хүчгүйгээр гараад ирж Гарлаа. Мөн айхан байна. Заараас Одсүх маань. За ер нь бол яг хөө нөгөө сонирхчийн англи чинь бас нэг сонирхолтой юм. Ер нь яг автоспорт ер нь техник дуртай хүмүүст бол одоо ямар машин аль нь илүү давуу тал нь юун дээрээ давуу байдаг юм бэ гэдгийг харах. Тэ одоо нөгөө хүмүүс чинь ярьдаг шүү дээ. Одоо Land Cruiser-ын сайн ингээл Nissan Patrol сайн, Pajero сайн, Mercedes Benz сайн, Isuzu сайн ингээл ярьдаг бол одоо энэ тэмцээн дээр бид нар бас тамирчдын ур чадвараас гадна бас машины өөрийнх нь үйлдвэрээсээ хийгдсэн бас бартаан зориулагдсан давуу талууд. Яг нь ер нь бол яг тэр машин энэ машин илүү сайн гэх бол одоо бас жоохон дутагдaltaй болчиход байна. Бүх машин өөр өөр гэсэн онцлогтой бас. Моторын хувьд бол ихэнх тэрэг өөрийнхөө мотороор байгаа. Тэгээ ер нь бүгд өөрийнхөө л байгаа. Мэргэжлийн ангич гэсэндээ ер нь баг өөрийнхөө. Гэхдээ яг өөр дотроо байж болдог хамгийн том мод гэдэг юм уу, хамгийн хүчрхэг гэдэг юм уу, хамгийн найдвартай моторуудыг сонгоод тэрэн дээрээ бас нэмэгдэл зүйлийг хийж тоногдож байгаа. Сонирхчийн ангид бол тийм байхгүй. Яг одоо өөрийнх нь стандарт одоо яг үйлдвэрээсээ хийцэн дагуу байж байгаа. Бараг роботик одоо юу чирэгчих одоо тийм нэмэлтээр хийгдэх юм байна бараг. Тэгээд ер нь роботиктой байхгүй бол энэ дотор оролцох бараг боломжгүй л дээ. Тэгээд ямар нэг бартааны машины ялгааг ч юм уу ер нь бартаанд байхгүй болчихлоо тэмцээн бас их онцлог нь байхгүй болчихно. Тэгээд за Land 80 марк машин. Баясгалан маань. За нөгөө эрг рүүгээ. За энэ дээр ингээд бас ялгаа байна л да. Одоо яг стандарт Land Cruiser 80 марк машин, стандарт Land Cruiser 100 марк машины бас ялгаа өндөр нам бас мөн одоо үл хамаарах техниктэй машины ялгаа нь энэ дээр гарч байна л да. За өнөөдрийн нэвтрүүлгээр бол үзэгчдэд сонирхогчийн англи эхний хэсгийг үзүүлж байгаа. За маргааш бол дараагийн 6 тамирчин 6 гараа байгаа. За маргаашийн дугаарт 6 гараа. Тэгээ хамгийн сонирхолтой хэсэг болох трак ангиллыг юм. Тэ мэрэгжлийн англи байна бас. Мэрэгжлийн англи болохоор бүтэнсээ өдрөөр хагасаа өдөр трак ангиллын уралдааныг үзэгчдэд үзүүлнэ. Энийг өдөр давж орж ирээд бас нэг айхтар намал хий. Ер нь бол маш их сонирхол татсан энэ жилийн онцлог бол нөгөө трак буюу том оврын машины уралдаа маш их сонирхолтой байсан. Тэгээд ер нь хүмүүсийн нийтэд нь ер нь яг энэ бартаа цав сонирхдаг үзэгчид одоо фанатуудын хувьд бол одоо мэрэгжлийн англи бас их асар их чухал. Мэрэгжлийн англи дээр бол одоо өстой Монгол инженерүүд бартааг туулж болох бүхий л одоо арга тактик, технологи, олон улсын туршлага практик олон улсад үйлдвэрлэж байгаа одоо тоноглолтын брэндүүд мөн одоо энэ дугуй үйлдвэрлэгч компаниудын ийм оффроуд
шаварт бартаа зориулсан дугуйнуудын ялгаа гэдэг одоо тэрэн дээр бол маш их олон янзын юм бий л дээ. Сонирхогчдор бол яг хуу ер нь энгийн илүү нарийн тоноглол гэхээсээ илүү машин тамирчийн хоёрын харна энэ дээр яг гэдгүүл нөгөө стандартаар нь англиад хязгаарлалсан байгаа учраас одоо яг зөвшөөрөгдсөн стандартын дагуу л орж байгаа. За энэ хоёр маань Одсүх. За энэ хоёр ширнийх айжуу явдаг хоёр байна. Машин жоохон саатгуу. Сая бас хүч авахгүй юм шиг харагдаад байна. За энэ бас Баясгалан ланд 80 бас нэг жоохон техникийн саад гарсан юм шиг гарсан байна. Тэгээд ингээд за Одсүхэд бас яг ийм тохиолдолд бас стандарт машинууд дээр юу гардаг вөхлөөр ингээд энэ туулах чадвар сайтай дугуй тавихлаэр моторын бэр бас хүрэхгүй байх тохиолдол гарна. Дөрөв дугуй энэ зам дээр би хугацаа авч харагдсан. Батас зам дээр бол ер нь хугацаа авч. Энэ яг хоо техникийн садал гарсан байна л да. Баясгалан дээр тий. Эсвэл ямар шигтэй мэдэрсэн яс нэгэн тайваг ахиж орж байна. Хүнээр бол одоо алхаад орж байгаа. Техникийн садал гарааг бол ингэж явахгүй л тий. Хугацаатай байгаа учраас бас тий. Хугацаа бага орохын тулд бол энэ мотор нэг уцаа нэг хүндрэл гарсан юм шиг байна. Зя дараагийн Баясгалан маань. За 6 минут 5 секунд 84-нд ойлоо. Амжилттайгаар Баясгалан барайд авсан байна. 4-р байранд орохоор үзүүлэлт байна да. Тий, одоогийн үед бол за өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ хоёр тамирчнаар өндөрлж байгаа. За энэ Одсүх маань бас л нэг техникийн леботкон дээр нэг саатлал гарсан уу яв. Тараасаа буруу ороо, зөв ороо эн чинь бас яг уу энэ чивдрэгүүч гэсэндээ бас ажиллагааны алдаа их гарна. За өнөөдрийн дугаар маань тодорхой хэмжээг говийн дахин заалт газар танилцуулдаг байгаа. Юу нь сайн үлсэн юм тийм үү? Тий. За уралдаан эхэлсэн байна. Hilux болон ВАЗ-369 марк машинууд ганц гарсан байна. Цагаар уралж байгаа тийм хоёр тамирчид ер нь бол тамирчид цагаараа уралсан тийм үү? Хим баг хугацаанд орж ирсэн юм. Тий. Чулуунбат бол ВАЗ-369 машинтай. Мөнхбаяр бол Hilux марк машинтай. Мөнхбаярын хувьд энэ тэмцээн анх удаа орж байгаа. Шинэ залуу тамирч байгаа. Машины хувьд ер нь энэ бартаат замд гэх юм тийм тулах чадварын хувьд хэр сайн машин Hilux гэдэг машин. Энэ 215 гэдэг гүйцөө. Машины хувьд бол бус машиныг бодвол яг хөнгөн. Тэгээд юу 4000 та V8 мотор, V6 мотор байгаа 4000 cc-тэй. Эхний оролцогчд бол саяны эхний шавар дээр бол маш их цаг алдсан. За бас бариандаач орж чадахгүй тэр шавар дээр замаа чөлөөлж исэн. Hilux бол маш амархан гараад ирлээ. Одоогоор яг минут 21 секундны цаг үзүүлсэн явж байна тийм ээ. Энэ бол маш богино хугацаа гэж ойлгож болох тий. Тий. Hilux Takama маркийн автомашины хувьд бол жоохон күүзэ урттай. Тэгээд хамгийн гол нь жин их хөнгөн байгаа байхгүй. Тэгээд энд замаа анд орж байна тий. Тийм байна. Бас ингээл хугацаанд маш нөлөөлөх үүсэх. Тий, энэ дээр бол бас нэг 6-7 секундыг алдчихж байгаа юм л та. Машин бол яг өөрийнхөөрөө байгаа гэж ойлгож байна. Ер нь нэмэлтээр
Энэ сонирхож ангилын машинд бол ерөөсөө яг сток өөрөөр л явж байгаа. За Амаржин бол яг өөрөөр дугуй нь бол 35-аас доош юу ч дугууны өндөр бол 86 см-ээс доош өндөртэй. 35 инч юу тий. Машины хувьд бол body lift өндөрлөгөө хийсэн харагдаж байна. За Орсын албар чирээс манайд нам суусан байна. Чулуунбат. Жолооч Даваадорж 69 машин. За эхний Hilux 2 минут 14 секундэд. Одоогоор бол нэлээд дээгүүр байранд ороод ирчих шиг боллоо тийм үү? Тий. Бусад машинуудаас ер нь нэлээд дээгүүр байсан. Одоо энэ тохиолдолд одоо чиглүүлэгч бол хамгийн гол ажлыг нугалах. Яг ингээд суусан тохиолдолд бол ер нь Яг шавар суусан тохиолдолд чиглүүлэгч бол роботыг ажиллуулж татна. Энд бол маш хурд хэрэгтэй. Шавранд маш хурдан яадрын. Самбууцд хугацаанд хамгийн гол нь хурдан сэтгэж хамгийн юу байх хэрэгтэй байхгүй ерөөсөө. Минут секунд тутамд алдахгүй байх хэрэгтэй ш. Тэгжээж л жодож цаавал. Жодож чод ерөөсөө чигдүүлэгч яаж явж байгаагаар л ерөөсөө жодож явах хэрэгтэй. Жарес маркийн автомашины үйл монголчуудын хамгийн сайн мэддэг машин учраас хамгийн хүчтэй гэж байна. өмнөх өчигдрийн дугаар дээр бол 269 баг гараанд гарсан санагдаж байна. Та нөгөө тороос нэг хойд дураад жаад. Баттулга бүрэн хураагагүй гэсэн үг. Тий, тороосоо гүс тураагаагүй. Стөрний ингээд цэвэр алд болж байгаа байхгүй. Сайн ингээ барианд орч чадлаа. Хасагдчих. Дараагийн Даваадорж Эрдэнэбилэг дээр тамирч гарсан байна. За манай Даваадорж Patrol гараанд гарсан байна. Пажеро Т.Ганбаатар Торбота Пажеро гэж Скален 5 сарын Скален компани тамирч Даваадорж Батэрдэн стөрмөтэй гэж. Арайхны эдгээр лан 70 хүлээв ингээд тамирч явж байна. Энэ сая араас ингээд мөрөгчөж байгаа сая. Эд дундаа дахиж байна. Энэ саяны ус цацж байгаа хэсгээр араас мөрөгчөж байгаа байхгүй. Тэгээд мөксөн хойшиж наадлын шаварлангаа орчиж байгаа. Ингээ болсон тэгээд бас юу байсан зүгээр ороогүй цаатайг нэг дугуй ингээд юунаас мултарч байгаа. Ободоос мултраад тэгээд замаа дуусгасан мултраад одоо. За араас нь Даваадорж. тэмцээнд тамирчдаас гадна тамирчдыг клубүүд маш их дэмждэг юм шиг санагдсан тийм ээ. Клубийн одоо жишээ нь лан 70 клубийн тамирчид бусад тамирчдын ч юм уу маш их дэмжлэг үзүүлдэг юм шиг хэлээ тийм ээ. Тийм, клубын залуус нь ерөнхийдөө бол хэрэгтэй зүйл дээр нэг тусалтай юм байлаа. Маш олон клуб байл л да. Одоо юун дээр одоо тэр цасан шуурганд байсан олцод пүрүс клуб, санаатай клуб гэл машин болгоно баг клуб байгаа шүү дээ. Одоо бид нар чинь яг юу яаж байгаа манай энэ Барта замын юун дээр бол бүгдээрээ үүдчихлээ байгаа юм л да. Тэгээд зарим нь бол жижиг хэрэгтэй гэсэн. Тэгээд сайн үйл сайнд бол бүгд бүх клуб болцсон шүү дээ. Үзэгчд бол ямар ч л байсан энэ морингийн даваа хавцын талбайг бол машинаар дүүргэж ийлээ тийм ерөөс нь би өстө ингэж их машиныг бол ингэж их үздэг гэж ерөөсөө бодоагүй. Маш их хүн цугласан байсан тийм ээ. Тийм нэг дунджаар 4000 орчим хүн цугласан байсан. 3000-аас 4000 орчим. Яг манайх зохион байгуулагчтай манай холбоо яасан л да бүх машиныг үдшилтэн явган алхуулад бүх машиныг цаана парклуулсан л да. Ягаад тэгэхээр юу гэж аюулгүй байдлаа саагаж машинуудыг байж урдын тэмцээнүүдээр бас ингээд үдшилтийн машин янз бүрийн асуудал шийдвэрсэн тэрийг боловж бол албар хол бүх машин парклуулсан. За цаатны Бадрал бол сайн нөгөө шахагдаад аваад байсан. Тэбодох газар байхгүй тэгээд ямар ч сан гарч ирлээ шүү. Цаатлын стүүрэн бол айгүй хурдан хөдөлж байгаа шүү дээ. Тийм байна. Яг л ингэж ажиллах хэрэгтэй байхгүй. Ерөөсө багийн ажиллаж тэрс.
хитрхийг хаалдаад энэ дээр бол леботго мэдээж зөөлхөнд очиж байгаа учраас хаацаа өгөөл авал тэгж явах хэрэгтэй барьдаад байгаа байхгүй. Тэгэхээр леботг ч ингээд зөөлхөн удаад очиж байгаа учраас дугууны доош гооход яваад байгаа харж байгаа. Шавраа бүр улам ухаж байна. Тэгээ олон доош яваад энэ дээр бол бас цэвэр туршлага байгаа л да бас. Хаацаа өгж аваад леботгийнхаа юугаар л явж байгаа хэрэгтэй. Тэр үеийн гадаадын гэдэг чинь арга хүндрүүлэгчтэй хоёр дний ичээд леботго гаднаас удаад өөрөө бууцсан хажууд нь явж яддаг байхгүй. Одоо энэний урдлын юунд Pajero тэмцээнд тэр юу вэ? Ланд клубын хин санхираад Наранбаатар бол яг тэр хийж хүмүүс үзсэн л байна. Тийм хүч ирсгээр бас байх хэрэгтэй байхгүй. За шаврыг бол бид нар юу яасан? Баяргалан аймгийн Экскаватороор юу шанагдаж гаргаж буцааж тавиад тэгээд бараг 10 тоног ус хийж шаврыг бол жинхэнэ байгалийн шаврыг бол жинхэнэ утгаар нь хийсэн л дээ. За энэ тамирч маань одоо тугандаа хүрэх гээл юм даа. Шандаа. Туганд хүрвэл бас торгуултай Торгуултай 5 минутын торгуултай. За Бадрал гараа цагаан дээрээ. Цай байхгүй гадчихгүй байна. Одоо уртын дугаар ирэх гэж одоо гинт хийж байгаа. За одоо бол тороосоо гүйцэд хураагаад хөдлөх ёстой. Тороосоо гүйцэд хураагаад машиндаа суугаад үсээ бүссний дараа шүүгч ногоон төгөөр. Шүүгшил бол энийг бүр хатуу баригдлаас л та энэ удаа. Түрүүний жарисаар яагаад гэсэн бэ? Оноо хасагдсан байгаа энэ дэр. За таалмын шавраа гараад ирлээ. За хамгийн том даваагаа бол давцаа. Одоо бол бас харьцангуй гайгүй тийм ээ замын хувьд бол. Урт тэнхлэгтэй машин яг энэ хэсэг дээр өчигдөр ямар тэрэг байвтаа бас яг тэнхлэг нь тулаад зогсож байсан. Тэр одоо энэ шавар ч юм уу бартаанд ч юм уу тэрэгнүүдийн одоо чинь урт богиноос ямар ялгаа гарах бол чинь шавранд одоо богино тэнхлэгтэй сайн байх уу ч гэдэг юм уу. Машиныхаа тэнхлэгнээс шалтгааллах уу юу юм? За юу гэж дунд нь одоо огцсон нөгөө 90 градустай 90 мэрэг байх юм бол бас юу байдаг вэ? 90 градустай огцсон мэрэг гэдэг богино тэрэнд бол ашигтай. Юу урт тэрэг бол яг нөгөө юу байдаг л та. Бас яг саний тийм газар юудаас идэгдэж байгаа шүү дээ. Саний харгаад гадахад өчтөрийн төвчдөр идэгдэж тэрэн дээр бол урт тэрэг бол дутагдaltaй байгаа. Богино тэрэг бол тэрэн дээр зүгээр гараад байна. Бас ялгаа их байна бас тэгээд. Тэгтээс урт тэнхлэгтэй тэрэгний үед гэвэл тэнцвэрээ арай сайтай. Уулын огцом мөксөрлөө дайрахад илүү ашигтай болж өгдөг. За замаа ямар санчтай боллоо. Нүлэг. Барины зүгээ явж байна. 6 минут 29 секунд. За энэ сүүлдээ шалгуулаа. Урт машин бас ингээд дотор дотлоор сайн маневр дэрэг багтахгүй байж. Урт болохоор богино машин бол бас маневр богино зам маневр хийхээр бас ашигтай. Илүү талтай. Богино машин яг жоохон нөгөө дугуй хооронд ойрхон зайтай уучрж байгаа донжонж явдаг л да. Тэгээд нэг огцсон өөдөө юм огцсон уруугаа дөрвөл хойшоо сав хөсөл уушаа годрох цэвэр хүч байгаа дутагдaltaй тал байдаг. Урт машин бол төрөлтөл төр бол илүү давтаж чанартай. Хайд хөлн дээрээ л алдаатай байдаг л дээ. За энэ машиныг гаднаас харахад бол дөрвөлийн аппарат гэмтсэн гэж ойлгож болох. Энэ одоо ланд 77 Бадрал 60 61
одоо 80 өдөр бол дандаа өрүүлийн аппарат дандаа түнтэр харгээд харандаа голтой аппарат гэдэг. Тийм болохоор энэ маневр богино зэнд их жоохон дутагдлаа талтай. Benz G бас тийм. Тэрийс ч гэсэн одоо тийм байдаг байхгүй. Түнтэр харгээд. За Эрдэнэбилэг. бараанд орж байна. За 8 минут 10 секунд. 8 минут 10 секундээр бараанд ямарсан орж ирлээ. За 900-ыг Бадрал маань одоо ингээд Даваадорж оноогаа бичиж тэмцээний дуусгаж явах шиг байна тийм ээ. Цаатлага баруун уртын дугаар малтчихсан. Тэгээд замаа дуусгаж чадаагүй. За түрүүний Hilux 200 оноо гүйцээ дахиад явлаа. Сүхбаатар Баттулга 2 гарсан байна. Энэ машин маань яг давуу чанар нь хүчтэй том мотортой 4000 та гэдэг чинь энэ жижигхэн гүйцэнд бол хүчтэй мотор л даа. Пажерогийн хувьд бол 4D56 гээд 2500 та турбо дизель мотор байгаа. За ингээд бас матлыг хөвл рүү орж буруу завж байна. За манай Баттулга маань явж байна. Араас нь Сүхбаатар маань. Энэ замын маань яг нийт өргөн 8 м өргөнтэй байсан. Яг 3 машин багтах зайтай яг хажуугаар ингээд дайраад гахаар бол зай байгаа. Сүрж өнгөрөх зай бол хангалттай байна. Тэ. Замын сонголт бол байсан. За Pajero маань суух гараад ирсэн. Тэгээд хаалгаа ингээд аваад хийсэн байгаа нь одоо ямар ч юм хөнгөлөх зорилготой юм. Хөнгөлдөг байхгүй. Одоо уралдааны машин дээр бол яг нарийн сайн ярихад бол нэг хаалга авахд бол 30 морины хүч гарч ирдэг гэж байна. Тэ. Тэгэхээр жингийн хайчин дээр бас юу байж байгаа. Одоо хоёр хаалга капот хойд багасны хаалга тэгээд хоньны огрын шидмэлээ бүгдээр авч бас хөнгөлдөг л дөө. Нэг хаалга бол дунджаар 40-с 50 илүү. Тийм 50 хэлээд яг тэгээд ер нь бол яг нарийн тэр шишгэн юугаар бол 30-аас 25-аас 30 морины хүч гардаг гэсэн бас. За Pajero маань сайн явж байна. Манай Pajero клубийнхан бол сайн үеийн айсан бүхэнд бол айгүй идэвхтэй оролцдог сайн залуучууд байдээс. Одоо хотод энэ тийм уудланд машин хазаасан, шаварт суусан, цасан суусан энэ тэнд яасан бүх үндлэрээс сошд маш сайн явдаг залуучууд байна. Сая асралтай архан гарсан ой хоёрын төмөрт явж байсан унтраалцсан байгаа. Pajero клубын залуус маань хүмүүсээс мөнгө төгрөг босгоо тий бүгдэнд нь одоо онцгой байдлын газарт 10 хүн төмөр удрах гэж байгаа хүмүүс төр очиж туслаад усын зөөж өгөөд машин хурцад хамгийн боломжтой газар хүртэл явж байгаа юм чи. За бараанда орсон. 3 минут 2 минут ажилласан байна. Бас нэлээд дээгүүр орж шүү. Тийм ээ. За Hilux маань түрүү анх яг шууд орж ирсэн замаараа орсон боломжээс. Яг нөгөө ихэмшлэн машинууд дээрсэн яг баруун талын югаар дайраад ингээд замаа буруу сонгосон. Хууль татсагаар орсон. Тэгээд одоо дугуйгаараа ингээд Ябатхан чигээрээ татж байгаа дугуй нөгөө тийшээ дарааш таваад тугандаа өрөх гэдэг байгаа байхгүй. Туганд хүрэхээр торгуултай тийм ээ. Тэ эхнээсээ яжаад юу байхгүй. Чигээ жоохон буруу орсон. Шаурман бол жинхэнэ зөөлөн болсон байна. Одоо дугуун хажуу тишээ дараастай байна гэхээр Ябатханд бас нөлөөлөх үү? Тийм ээ. Хүчийг хамаагүй содруулж байгаа л да. Тэгээд ингэж татсанаас бол Ябат бүр эвдэрнэ шүү дээ. Энэ чинь нэг талтай одоо ингээд энэ чинь дарцаа одоо нэг талтай зөвхөн хуваагдаад байгаа. Одоо ингэсээр одоо дэлгэцэн дээр хайж байгаа. Нэг талтай дүүрээд тэгээ бүр нам гацч дүүрээд мотор хаалаад байгаа хэрэг. За ямар ч цагаараад ирлээ.
Дугуунаас жоохон гологж байна. Хээ муутай юм байна тийм үү? Хээ багтаа. Энэ нөгөө хээ багтаа хийтэл байл да нөгөө шаврын дугуй удаж байгаа шавраа цацаад хийгээ цэвэрлж явах хэрэгтэй байхгүй зориулт. Энэ дугуйхад тийм байхгүй бүрэг болчиход байна шүү дээ. За ямар ч үс ихний хамгийн том шавраасаа бол гарсан. Одоо леботх нэгдэлтэй амар хураагдсан харж байгаа тийм байна. Дүүрсэн багц. Тэгээд дахиад жоо татсан бол одоо дүүрсэн юм чинь орохдохгүй тэгэл мотор шатдаг байхгүй. Стөрмөн бас хордог гэж байна. За заавал бүсийг хийлгэж байгаа гэж байгаа тийм байна. За тэгээд каска зөв хөдөлж байгаа. Шүүгчдийн талаар танилцуулбал тэмцээн дээр ер нь хичнээн шүүгч ажиллав. Талбайн шүүгчнээс гадна ерөнхий шүүгч нарыг танилцуулбал. За ерөнхий шүүгчээр за манай холбооноос гэвэл ижил мөрөн байгаа. Манай холбооны удирдах зөвлөлийн гишүүн. Мөн ариун болтойгоо бас манай холбооны удирдах зөвлөлийн гишүүн. Бас автомаструудын холбооны бямдэлгэр бас ерөнхий шүүгчээр оролцож байгаа. Тэгээд энэ тэмцээний үед бол автомаструудын холбооноос нийт 8 шүүгч авсан. За манай холбооноос бас 8 шүүгч. Нийлээ 10 эдийн шүүгчийн бүрэлдэхүүнтэй энэ тэмцээнийг шүүсэн байгаа. Гараа шүүгч Боцоохон. Манай гитарч өөж юм бас удирдах зөвлөлийн гишүүн байгаа бас. Тийм бас шүүгчээр ажилласан. 2 ариун болд байсан. За Баттулга ямар ч байсан замаа дуусгаад 6:27 секундээр замаа дуусгаж орж ирж байна. За дараагийн үйл тамирч байна. Хамгийн бяцхан машин байна одоо орж байна. Рав 4 дотор одоо Рав 4 SF мотортой фул танктай хүндрүүлэгч байхгүй шүү дээ машин бол энгийн зүгээр дөрөвдөн мэт. За дахиад 215 үзүү Hilux 4000-тай. Өнхөр хөнгөн бай. Рав 4 маань хөнгөөр шараад үнэхээр хөнгөн байгаа. Мотор нь 2 нээлттэй. Тэгээ нөгөө юу түгждэг болохоор одоо нөгөө 4 дугаар түгждэг зөвхөн одоо өрүүлж байж одоо баруун урт зүүнтлээ хойтлоо 2 маягж байгаа байхгүй. Тэгэхээр дөрүүлээ маягжаад хүндрүүлэгчтэй бол бас өшөө явахаар л байна. Оффроуд төрлийн тэмцээнд Рав 4 бол энэ тэмцээнд анх удаа орж байгаа. Тэгээ Рав 4 Forester 2 л энэ жилээс бол анх удаа орж байгаа. Урд нь Suzuki Jimny орж ирсэн. Урдны тэмцээнүүд дээр одоо Рав 4 орж ирчихэд байгаа. Jimny бол байгаа шүү дээ одоо тийм ээ бас Jimny байгаа дээр Jimny-гээд клуб байгаа бас аваад залуучууд байгаа. За шаварман бол үз тарж байгаа. Машинаа дугсаар бүр хууль татаад зайцсан. Огны нэг хоёр талд нүгнээс зангуугаар наах хэрэгтэй байхгүй. Дээр нь тавьчихлаа манай стөрмөн байна. Энэ тросны зөөлрүүлэгч бол трос харавхаас сэргэлсэн. Хоёр талд нь заавал тавьж наах хэрэгтэй. Энэ бол жоохон энд юу одоо энэ хоёр талтай уут талдаа уутан дотор нэг нийс хийх яг зөөлөлт нь нийсээ хийгээд юу ах хэрэгтэй байхгүй. Хүндрүүлж Рав 4 маань унтч шиг болоод ямсан тэмцээнэ зогсоо гэж ах шиг байна.
Наатли стер хайдаг стер мөн айгуу тавиа явж байна. Өө юм байсан шиг. Өшөөг нь хурдан өдрөх шалтгаалтай байна. Тэгээд энэс гадна ингээд раптор урталтын хичгээр одоо нөгөө леботор татах ямар ч аргагүй болчих واخ. Энэ тохиолдолд арын машины цагийг зогсоогоод уртлагын машиныг гаргаад талбайгаа чөлөөлгүүд яг цагийг явуулах хэрэгтэй байна. Энэ том джипнүүдийн раптор руу ингээд орж ирээд бас энэ замаар явна гэдэг бас том зорилготой. Юу ч дагтад унтчих л доо тий. Тэгхэнцээ мотор 2.0-тай. Энэ Mazaalai тэмцээнүүд гэвэл богино зай, ойрын зай, тойрог замын тэмцээн байгаа. За манай зэрлэг гээд тэмцээн бас болд 9 сарын ихээр болдог жилүүрээ. Тэр тэмцээнүүд гэвэл холын зай дунджаар нэг 70-аас 100 км-ийн зайд уралддаг. Холын зай төрлийн тэмцээн байгаа. Яг байгалийн цэвэр намгтай уулаад бастатай гол устай яг. За тэгээ энэ өвөл нэг сард шонхор 4/4-гээр тэмцээн болно. Энэ тэмцээнүүд гэвэл ойрын зай нэг дундын зай засны тэмцээн гэж одоо бас болох юм. Одоо сонирхчдын ангиллын талбай бол 1400 м лөө урт нь тий. 1400 м тойрог. Энэ зам нь яг Mazaalai Cup нь яг дөрөв хэлбэртэй тэмцээн багхгүй. За Hilux маань одоо Pajero бенчтэй гарлаа. Арай их хаац өгöd байна. За уг нь бол цаагуурын зай байгаа юм байна тийм ээ. Зай байгаа. Экстерм. За тэр цаагуур зай багтахгүй шонгийн арга олж энэ манай ариун болд шүүгч нь одоо шонгийн авч ирэх гэж. Одоо Боб нэрээр нь хүмүүс сайн мэдэх ах. Боб нэрээр нь тий. Nissan Patrol Y60 маркийн машинаар тэмцээнд ордог. Зэрлэг дээр бол ийм их бид нар бол ингээд хоорондоо ширгэлцээд хажуугаар нь мөнгөлдөл гайхал энэ хүн шүү дээ. Яг байгалийн амууд төр учраас энэ ч бол яг туусан дотор явдаг. Зэрлэг дээр бол ерөөсөө байгалийн яг цэвэр юм дээр байгаль дээр учраас хаан цай байна. Ямар арга тэр чигээр л тэгэл гардаг шүү дээ. Маш өрсөлдөлттэй болно тий. Экстерм бол хамгийн урд өгдөл, хамгийн сайн замаа сонгоно. Замыг урьдчилж явах уу? Судлах уу? За яг бид нар юу одоо GPS чигээ өгөө өчтэй. Тэгээ яг тэр шавраараа явах хэрэгтэй байдаг л да. Ордон замаа хийн. За сайн хүү тэмцээний өндөрлүүлчих шиг байна. За раптор мотор дагтад унтарсан шиг байна. За энэ тэмцээний онцлогуд бас бид нар юу бас урд нь дандаа тэмцээн дээр бол гацыг машин тавьж зогсоод байсан. А тэрийг болоод энэ жил бол бүр манай холбоо бүр зориулж суурин блокийг бүр юу та том 25-ын ар мотороор шинж хийгээд тэгээд газар болоод гацыг бол маш сайн хийчихсэн. Бүх газраа ингээд боодчихсан байгаа. Тэгээд хороос хагаад ирсэн. Анаа тэгээд тэмцээнд бол бид нөгөө машинууд зогссон. Тэгээд машинуудаас татаж бодох. Тэн зэрэг алдаа гарсан. Энэ жил бол тэр алдаа гаргахгүй маш нэг юм байжсэн.
Одоо энэ гад шийдсэн ямар ч биш том тураатнууд л одоо энэ гадсаас татаад гарсан байгаа. Энэ замыг хийхэд бид нар бараг 10 хоног энэ шавартаа голоос ус татаж амар бороо байхгүй хуурашилтай байсан. Помпор ус татаж одоо замаа бол ямар ч тийм чинь хангалттай байсан гэж бодож байна шүү дээ. Бартааны хувьд бол Бартаа бол сайн байсан байх гэж бодож байгаа. Яг ингээд зүгээр камераар ингээ харахад одоо тэр нөгөө эрэг мэрэг их намхан харагдаж байгаа чи яг нөгөө нүдээр ингээ очиж харахаар маш өндөр эргэнүүд байсан тийм ээ. Хэдэн сантиметрийн өндөртэй байв. Дугуунаас баг өндөр шихгүй. Дугуйтай тэнцэхэр л юм харагдажсэн байна. Тэргийн үед үйл нэг 70-60-аас 60-40 метр өндөртэй байсан. Мотор эргэлт бол айгүй их юм. Шатээ. Үгүй сонсож байгаа шин 4000 та. Мотор эргэлт нь хаагчаас бүр дандаа гэж. Баринд өрөх сүүлийн хугацаа гэж хэдэн минут байгаа юм одоо ер нь? Юу гэж байгаа өглөө цаг гэж байгаа 15 минут. Одоо ингээд энэ машин маань одоо 13 минут 14 минут хүрэхгүй одоо заяа шүү дээ. Энд 15 минут дотор энэ замаа дуусахгүй бол тэгэл тэрнээс шууд хасагдана гэсэн автоматар. Ер нь сонирхож гэлтүү мэрэгжлийн тамирчид ер нь тамирчид цаг дууссан байсан ч гэсэн нөгөө нэг машин засаж байгаа хүч хөдөлмөрөө үзэхийн тулд ер нь болж л өгвөл барианд яаж байгаа орхол замаа дуусах гэж үздэг. Замаа дуусгах гэж үзэх бах тий. Ер нь бол тамирчны бахархал бол ер нь тэнцэн зороод машинаа явуулахгүй замаа дуусгах. Баяр ижилтгэн могод ядаж замаа дуусгах бол бас тамирчны том юу шүү дээ. Баяр шүү дээ. Одоо тэнд юу яадаг вэ? Энэ шавар гэдэг машин телевизээр камераар бичсэн бичлэгээр ингээд харахаар шавар нь гайгүй юм шиг машин удаан хүчгүй байгаа шиг үүдэг. Яг цагаат талаад яг нүдэрээ ингээд хараад ирэхээр бол өөр үздэг. Орчинд нь үзүүл илүү гоё юу тийм гоё кайфтай тийм ээ. Үзэсчд гэдэг байхгүй жоох юм суучлаад гэдэг. Яг хажууд нь очиад өсөд өөрөө бариад үцгээр ямар амар юм бэ? Яг чи ийм руу орд юм бэ? Зэрэг хавж яддаг байхгүй сүлд нь. Нотрын хувьд ямар ч байсан замаа бол дуусгаж чадлаа. Тэгээ тэнцэн цаган дууссан. Цаган дууссан тийм ээ. 15 минут. Тэгээ манай тэмцээний ивент хэмээн компани. Цаана спорт болгоноос зохион байгуулдаг Mazaalai Cup тэмцээний 2 дахь удаагийн тэмцээн энэ жил тийм ээ. 2 дахь удаагийн тэмцээний сонирхчийн ангиллалын гараанууд явагдаж байна. За одоо ариун болд саран туяа. Эмэгтэй тамирч. Анхны эмэгтэй тамирч. Ланд найтаа дахнаас иж оролцож байгаа. За энэ дээр нэг юу гарсан эмэгтэй тамирчин маань андуурсан тий. Гарааныхаа тугийг андуураа тэгээд эмэгтэй тамирчнаа бас хоцорч гарсан тий. Ариун болд нь яг бас туршлагатай бас хөдөө гадаа их явдаг, анги өрөөнд явдаг. Тэгээ бас тэмцээнд бас 2-3 жил тэмцээд орсон баг. За одоо саран туяа маань гараанаас гарч байна. Ланд 80 машинтай. Ариун болдын машины тухай ярил ямар үзүүлэлттэй хэдтэй мотортой ямар тэрэг байна. За Такума бас нөгөө нэг түрүүний Hilux-тай адилхан. Мотор нь яг 4000 та. Тэгээд урдаа гартай. Хойно чуулгатай. Том энэ гүйцэнд бол мотор нь бол хангалттай том байдаг. За винч хэрэглэхгүй, лебот хэрэглэхгүйгээр ариун болдоор гараад ирлээ. Хурдан гарч ирлээ шүү дээ. Тэгээ маш бага хугацаанд бол орох боломжтой. Энэ машин яг жин их боломж, мотор нь том хүчтэй. Тэгээд дугуй сайтайгаар эсвэл бүх юм зохицуулж байгаа гэл сайн бас юу болж байгаа юм л да. Одоогоор бол хамгийн бага цаг бол 2 минут 14 секунд байгаа шүү дээ.
эвдэж орох боломж бол харагдаж байна тийм ээ. Одоо дөнгөж минут 35 секунд болж байна. За нөө сарантаа гэдэг анхны тамирчин байна. Эмэгтэй тамирчин байна одоо. Эхний шавар дотроо эргэж байна. За ариун болд маань за сүүлчийнхээ шавар руу орчих. За ямар ч асуудалгүй гараад ирлээ. За эхний шавар руу орж уучаа буцаж авч ирлээ. Ариун болд үнэгээр яг 2 минут 9 секунд хамгийн дээд амжилтыг гаргацаад байж тээ. За. За одоо харис харантаа. За энэ машин маань яг дизель автомат 80 байгаа. Таснаас нэдлэн бас Амарат гээд нөхөр нь орж ирж Оргилд орж ирсэн. Энэ жил ихнэрээ оруулж байна. Гэр бүлэрээ авсан. Бүр юу аасаа 31 хүртэл авчиж авсан. Орон нутгаас бас тамирчид их ирж байна тийм ээ. Тэ сүүлийн үед бол их орж байгаа. Хинти аймгаас 2 тэрэг ирж оршилсан байсан. За эмэгтэй хөлөд бол үнэхээр сайн явж байгаа шүү дээ. Тийм байна. Тэг манай үзэж байгаа бас ингээд ланд 80 оноод шаврын дотор ингээд явж байгаа. Шавртаа болтолдод явж байгаа эмэгтэй хүн бас хамгийн балиа шиг ихтэй ийм хоббит хүн бас цөөхөн л манай Монголд. Хамгийн балиа шиг ихтэй хүн бол эмэгтэй тамирчин манаас хамгийн балиа шиг ихтэй маш ГАЗ 66 марк юм шиг. Эмэгтэй тамирчин. За вин чиглэлгүйгээр гараад ирлээ. Одоо түрүүч машинууд бүгд вин чиглэлжсэн. 80 вин чиглэлгүй ингээд эмэгтэй жолооч гараад ирлээ. За туг дайс. За нэг туг дайрлаа. Зөндөө туг дайрлаа. Эмэгтэй яг өрүүлээ бошиход бас юу яаж байгаа л да бас. Юу хорд хүчээс хитэрхтэй тийм. Хитэрхий их бол урд шид бас юм харахгүй юм байна бас. Шидэн цантаад замаа харахгүй туг мөрсөн байна бас. Манай эмэгтэй үзэж байгаа бас ингээд өдөө бас явдаг эмэгтэйчүүд байгаа л илүү. Манай тэмцээнд ороход бол нээлттэй шүү өдөөд. Хамгийн сүүлийн шавраад аваад урд шийднэгээ цантаад байгаа юм байна л да. Тэгээд түрүүний тоглоод их харахгүй бүгдийг мөргсөн биш. За ямар ч байсан барианда ороод 4 минут 51 секундээр орсон. Яг одоо тэгэн дээр бас нэг 3 туг мөргсөн. Тэгээд тэрний байж. За сонирхчийн ангиллын хамгийн сүүлийн гараа G класс номтой 2 Jimny Энхбат хоёр тамирчин оролцож байна. А2 оролцож гэлээ. Хамгийн том жижиг Jimny хөвгт хоёр явж байна да. 2 минут 9 секундыг эвдэх ёстой байгаа шүү дээ одоо. G классын хувьд машины тухай яриул одоо. 5500 мотор байна тий. 5000 мотортой энэ машин чинь дизель мотортой. Оо тийм үү. Тий энэ машин дизель турбо байсан. Тэгвэл 4000 V8 дизель турбо мотор авах тий. Бензин. Дизель мотор шүү. Дизель турботой 3200 юм шүү. Тийм мотортой энэ жигаа. Сая энэ жил сая 6 сарын шинээрээс ирээлээрээс уралдаад орж байгаа юм шиг. За эхний бартаг бол маш богино хугацаанд гарсан. За ямар ч юм чиглэлгүйгээр шууд гараад ирлээ. За Jimny маань за энэ дээр бол маш том алдаа байсан. Урдны хугацаа том Jimny-д хугацаа яг ховл руу ороод тэгээд унлаа. За маа жоохон буруу сонгосон. Нөгөө талд ярих хэрэгтэй байна. Машин бас хөнгөдөж юм гэж үзэх үү? Нэг тал руугаа хазааж орж ийн гэхэд за ямар ч жодооч
Дагаад ирлээ жийдэгсэн. За энэ сүүлийн хоёр гараа бол маш өрсөлдөөнтэй болж байна. Одоогоор G class минут 45 секунд барилуу орж ирж байна. Тэгэхээр түрүү чи 2 минут 9-ийг бол эвдэх боломжтой болчихлоо ш тийм ээ. За барианд орж ирлээ. За ингээд 2 минутаар хамгийн бага хугацааг үзүүлж орж ирж байна. За чимнийг мөн одоо татаж босгох чинь мэдчихэд. За хоёр тамирчин бол гайгүй байх шиг тийм ээ. За асуудалгүй байгаа. Нэг хот тамирчны үдгэл маш олон тэмцээнд орсон. Нэлээд туршлагатай тамирчин байгаа. Тэсээ замын сонголт жоохон буруу хэлээ л дээ. Яг нөгөө түрүүдөр Бадрал байна. Hilux-д бүгдээр орж яг өгсөн. Ухцсан Яг тэр хувь руу оруулаад сая. Тэгээд жимний ч өөрөө жижигхэн тэгээд энэ дээрээс нь идэр юу ч том дугуй тавьсан байна тий. тийм байна. Тэгэхээр төвөс дугуйч нь дээшгээ болчихоор саний налууд төр бол шууд ажиж болж байгаа шүү дээ. Донжоноор болцсон байхгүй юу гэдэг бол ер нь тэнцэр бол муу болцсон гэсэн өндөрлөд. Дугууны хувьд жишээний шаварт одоо хиттэй дугуй сайн байх уу ер нь? Одоо шаврын дугаар дээрээс сүүлийн үед бол юу гэж Орсын нөө Миштэй гэдэг үлдрээ трактор шиг хийдэг тийм дугаар тавьж байна. Юу гэж Максс гэдэг орж ирж байна. Богер гэдэг Америк дугаас орж ирж байна. Сэмэкс юу нөө Синстрон гэдэг бас дугаар байна. Одоо гадаад ямар дугаар тавьж бүгднгээр л орж. Одоо гараад тэнцэн айгүй муу байгаа шүү дээ. Зогсоод буцаж унах гэж лебот видео тавьчихсан. За машины гэмтэл бол гайгүй байна ямар ч. Шавар руу хөмөрсөн гэхэд толин чуграаг юм тийм. За тэнцэн дээр ямар ч уунсан хэд мотор гайгүй яг жоохон гэрш дээшгээ маалж байгаас одоо цэгрүүтэй хийж байгаа шүү дээ. За энэ шаврын дээр ирээд энэ машин маань яг 1500 таа бас хамгийн жижиг мотор шүү дээ. Төрний Raptor ч бол 2000 cc-тэйсэн. Саний G-ний